одоо манай төлбөрийн тэнцэл ашигтай гарлаа. Үний үр дүнд өнөөдрийн байдлаар Монгол улсын валютын нөөц 5 тэрбум доллар төрсэн. За энэ бүхэн маань бол одоо зөвхөн уул уурхай экспорт, нүүрсний экспорт өлемж нэмэгдсэнээр гадна хүнсний импорт буурсан. Дотоодын үйлдвэрлэдэг болж байна. Хүнсний хувьсгалын үр дүн энэ уул уурхайн биржээр үн нээлт, дэлтэд уул уурхайн салбар дэлтэд нээлттэй энэ авилгатай тэмцэх ажлуудын үр дүн. Ингээ энэ зогц багц өөрчлөлтүүдийн дүнд валютын нөөц 5 тэрбум доллар улсын төсөвт 450 тэрбум төгрөгийн ашигтай. За дээр нь 480 тэрбум төгрөгийн ер нь төсөв ашигтай, төлбөрийн тэнцэл ашигтай байна гэдэг бол валютын ханш тогтвортой болж байна. Оройл үедээ 3547 тэрбум болж долларын ханш одоо өсөж гисэн бол тэрнээс хойш одоо буурч 5% буурч үндсэндээ өнөөдөр 3379 тэрбум байна. Энэ чинь экспорт нэмэгдээл импорт буурах хэмжээгээр гадаашлах валют багасаал орж ирэх валют нэмэгдээл валютын ханш чангараад үндсэндээ өнгөрсөн 32 жил чинь 460 дахин төгрөг суларсан явдал бол ерөөсөө экспорт импортын харьцаа алдагдаж төлбөрийн тэнцлийн алдагдлаас үүдэж байгаа шүү дээ. Энийн үр дүнд өрч өсөж байгаа. Гадаад өрч нэмэгдсэн. Энэ бүх асуудал бол нааштай өрчлөлтүүд гарч эхэлсэн. За эдийн засгийн өсөлт 7.6% боллоо. Инфляц 7% боллоо. Инфляц 7% боллоо. Эдийн засгийн өсөлт 7% боллоо. Ааз номхонлон бүс нутагтаа өндөрт орж байгаа эдийн засгийн өсөлттэй байна. Мэдээж уул уурхай зөнхөлж байгаа ч гэсэн малын тод толгой буурснаас гараад өдөө аж ахуйн салбар дээр жоохон уналт бий болж байгаа ч гэсэн хүнсний салбарын экспорт, ноолуурын салбарын экспортууд нэмэгдсэн. Бэлэн бүтээгдэхүүний экспорт нэмэгдсэн 4%. Тэгэхээр энэ бүхний үр дүнд бол инфляц 7% болсон. Инфляц 7% болохоор дэмнэгдэж байгаа. Өнөөдөр саяхан бид бодлогын хүүгээ 1% бууллаа. Энэ бол банк хүүгийн салбарын гарч байгаа ус нааштай өөрчлөлтүүд. Энэ их сөрөг хөлөөлтүүдийг бол улсын валютын сан байгууллага тайлбарлаж ирсэн бол өнөөдөр одоо бодлогын хүүгээ 1% сулруулад цаашдаа сулруулах боломжтой инфляц 7% байв. Ганц хадуур шилбэл яг ингээд эдийн засаг өсөж байгаа үед хүртээмжтэй болох юм шиг байгаа. Энэ татварын реформ их үндэсний байлгын сангийн үед батлах үндэсний үйлдвэрлэлийн дэмж төрийн тогтвортой байдлын анх улмаар хүртээмжтэй эдийн засаг айл өрх болгонд тооноор нөгөө эдийн засгийн өсөлтийг оруулах чинь бүхэнтэй л үйлдэл л да. Энэ бол хаврын чуулганы нэг зорилт байна. Энэ бол бод зөвхөн тодорхой үр дүнгууд одоо банкны салбар тогтурч байна. Тэ мэ? Мөнгө зах зээлийн байдал тогтурч байна. Энэ тенденц цаашдаа үргэлжлэнэ. Энэ чиг хандлах цаашдаа үргэлжлэнэ. Эдийн засагт бол том үр дүнгүүд нааш төрлөлт байна. Энэ бүхэн бол сайн хэлсэн улс төрний эдийн засгийн реформуудын үр дүн шууд илж болно. Гэхдээ энэ өсөлтүүд хизээ яг өрхийн түвшинд мэдгдэх юм. Хов иргэнд яаж мэдгдэх юм гэдэг дээр одоо л хариулт хаягаад байна л да. Үүнд улсын хөрөлөөр нь яаж дэмжлэг үзүүлэх вэ? Нэгдүгээр валютын ханш буурч байгаа гэдэг чинь шууд инфляц нөлөөлж байгаа хүн нөлөөлж байгаа зүйл. Ингээл үнэ өсөд исэн бол хүний амжиганд хамгийн сөрөг зүйл. Түүнээс халамж мөнгө тарахтай гол биш. Халамж нэмэгдүүлэхтэй гол биш. Ингээд өрхийн амжиганд халамжаар асуудал шийдэхгүй нь тодорхой болчлоо шүү дээ. Зарим тэтгэвэр хэмжээг үлэмж ер нь нэлээд нэмэгдүүлсэн. Одоо 4 сарын 1-ээс нэмэгдэнэ. Үндсэндээ өнгөрсөн хонд 1.5 их 80 төгрөгийн төсвийн төлөлтээр төсвийн нэмэлт орлогоор энэ саяны энэ уул уурхай эдийн засаг нийгэмд болж байгаа банк одоо санхүү бүх чиглэлийн реформуудын төсвийн орлого давж бийлсэн төсвийн тодгол хийсэн нэмэлтээр нь төрийн байгууллага албаагчдын цалин тэтгэврийг нэмэгдүүлсэн. Одоо 4 сарын 1-ээс бас ахад цалин тэтгэврийг нэмэгдэж байгаа. Хотын төлөвлөлийг саруулахын тулд хөдөө орондод ажиллаж байгаа төрийн албаагчдын цалин сумдад ажиллаж байгаа цалин үндсэндээ бараг нэг дахин нэмэгдэж байна. Энэ бүх үзүүлэлтүүд бол тодорхой хэмжээгээр хүрж байгаа хэлбэр. А нөгөө талаар энэ татварын реформоор мөнгө зээлийн реформоор энэ үргэж шүү. Тэгээ манайхан одоо нэг айл өрхөөр оруулна гэхээр халамж хуваарлах юм ярьдаг л та. Энэ бол буруу бодлого. Харин баялаг бүтээгчдэд татварын бодлогоор нь дэмжих. Үндэсний үйлдвэрлэлээ татварын зээлийн бодлогоор дэмжих. Энэ зохис бодлогын үр дүнд л энэ тэнцэгчийн бордонгөө бодит үр дүнгөө. Татварын реформ дөр одоо жишээлбэл заая бүр нийгмийн даатгалтай холбогдуулаад асуугаад аж ахуйн нэгжүүд яг хууль шинжлэгдээд үйлчлээд эхлэнгүүт нэг зүйлийг маш их одоо шүмжилж ярьж байна. А тухайлах юм бол одоо сая зэцтер хүртэл нэг маргаан очичлаа. Тэгэхээр маргаан үсгэс хэсгийг бол харахан шийдэгөө байна. Тэр нь нөгөө өөрийн ур чадвар дээр үндэслээд ажил гүйцэтгсэн тохиолдолд нийгмийн даатгалын шимтгэл тооцож байгаа нь өөрөө аж ахуй нэгжтэй ч хувь иргэндээ ч юм хаалгатай шийдвэр болчихжээ гэдгийг одоо ингээд маш их яриад байна л та. Тэгээ ер нь нийгмийн даатгалын сан гэдэг чинь ажил олгогч, ажилтан, за тэгээ төр гурван талын хамтын ажиллагааны үр дүнд бий болж байгаа сан энэ удирдлагыг энэ гурван хамтарч хэрэгжүүлж байгаа шүү дээ. Энэ сайн хэрэгжүүлж чадаагүй учраас л
нийгэм даатгалын сан өсч үржих биш элегдэж хороодож ирсэн байхгүй. А энийг л энэ нийгэм даатгалын сангийн багцлуулаар хаасан. Тэр сан өөрөө арилжчиж тэр орлого асуудал зэгцэн. Тодорхой ганц хоёр жишээнүүд асуудал яригддаг боловч энэ дүндээ улс авч байгаа юм уу ш тэр хүний ирээдүйд тэтгэврийн санал хоримтлах тастай. Миний харин өсгөж үржүүл тэр хүнд ирээдүйд тэтгэвэр болгож тэтгэврийн инфляциас одоо давуулж өгч явах тэр орчныг л бүрдүүлэх чиглэлийн реформ бол. Тэмцээс өнгөрсөн 30 жил үнэ элэгдээд хоргодулсан нийгэм даатгалын самбар. Гэхдээ хамгийн гол асуудал энэ зөвхөний чинь дээр байгаа юм шиг. Бидний тавьж байгаа одоо бидний санал бол нийгмийн даатгалын шимтгэл үндэсний үйлдвэрлэгчдэд ногдож байгаа татварын ачааллын төв байна. Нийгмийн даатгалын шимтгэл одоо нийгмийн татварууд нэмэгц зөвшөөрлийн алтан татвар харьцангуй өндөр. Дэлхийн түвшнээс ч юм харьцангуй бага янз бүрэж олон тоонууд энэ. Гэхдээ харьцангуй өндөр гэдэг нь жишээлбэл импортын 5% импортын татвар. Тэгэхээр импортлогчд ашигтай. Үндэсний үйлдвэрлэгчд ашиггүй. Ажлын байр бий болоход ашиггүй. Нийгмийн даатгалын шимтгэл энэ ажилгүйд ядуурлыг бууруулж байгаа энэ цогцонд ашиггүй. Тэгэхээр импортлогчд одоо алтан бүлэг замын үдээр орж ирж байгаа гайл бараа бүтээгдэхүүнүүд зах дээр бид нөөтийн үед судалгаа хийж үзсэн. Үндсэндээ 50% татвар төлөхгүй байна. Тэр үндсэндээ 2.5% татвартай орж ирж. Тэгэхээр үндсний үйлдвэрлэгчдийн татвар нь 20-30%. Одоо нийгмийн даатгалын шимтгэл ингээ бүх татвар. Тэдээс татвар авахд хялбар. Очоод татврын байцаагч бат тавьчих. А тус гайлар орж иж байгаа юм дээр л гайлын байцаагч яг 100 авч байгаа юу гэдэг маш асуудалтай. Тэгэхээр энэ өрсөлдөөн дунд чинь юм штэ. Үндсний үйлдвэрлэл бол өрсөлдөх боломжгүй. Импорт эдийн засаг болж байгаа. Импорт эдийн засаг бол нэг чинь гадны үйлдвэрлэгчнэр л дэмжиж байгаа боловч үндсэндээ нөгөө импорт нэмгээд байгаа түрүүний хэлсэн валют гадагшлаад байна. Тэр хэмжээгээр валютын анш өсөд байна. Валютын анш өсөд байгаа хэмжээгээр иргэдийн амжилт гандж импортлогчдоо ч эдийн засаг ашиггүй тусаад. Ийм учраас нь төлбөр тэнцэл баланс байна гэдэг чинь гадагшаа экспортоо илүү юм гаргая. Импортоор хаос илүү дотооддоо үйлдвэрлэе. Энийг бодлогоор дэмжсэн татвар хэрэгцэн орчин байж үндэсний үйлдвэрлэгчд баялаг бүтээгчдэд дэмжсэн татварын баталгаа болж иж энэ хөрөнгө оруулалтаач дэмжинэ, эдийн засгаач дэмжинэ, ингэж ажилгүйд ядуурч буурна, валютын анч дотоодтой байна, төгрөгийн анч чанга байна. Энэ ерөөс дэлхийн нийт эдийн засаг одоо орчин үеийн эдийн засгийн шичгийг хандгуулт юм болсон. Өчигдөрхөн хоёр байнгорооны хамтарсан хурлаар энэ гурил дэжээл төр импортын татварыг одоо байхгүй болгох тухай хуулийн төслийг хэлэлцлээ. Засгийн газараас оруулж ирсэн төсөл шүү дээ. Тэгээ одоо таны ярьж байгаа зүйлд яг эсрэгцэж байгаа байхгүй энэ төсөл төр жишээлээд ярих юм бол. Тэгээ яг үндсэндээ хүнсний чанарын асуудал, хүнсний аюулгүй асуудал гэдэг бол зөвхөн үнийн асуудал биш. Тэр чанарын хэрэгцээний дотоодын үйлдвэрлэлийн асуудал. Дэлхийн нийт даяараа одоо пост классик ондоос өнөөдөр бид таасан ялангуяа хүнсний бодлого дээр бид таасан бодлогыг хэрхэмлж байна. Бид Орсын холбооны улсаас Улаанбаатар импортлоод авах боловч цаагаагаар дэлхийн дулаарлал өөрчлөлтөөс тэр доктортой байх уугүй юу? За ингээд импорттоо өөрчлөлт чадваргүй зарим нэг жил болох юм бол ингээд манайх газар тариалангийн үйлдвэрлэлээ бүрэн хүссэн цогсоолсон хайсан түүх саяхных л да 2003-д. Тэгвэл чи болохгүй байх гэж үзэл дотоодын зах зээлийг хамгаалах хэрэгтэй гэж бодлого авсан шин. Дэлхийн бүх ус хятад Оросоос ахуулаад Солонгос, Япон бүх ус энэ хөдөө аж ахуйн бүтээгдэхүүндээ импортын татвартай байдаг. Японы цагаан будааны импортын татвар 680% байдаг. Тэгээд яагаад үнэтэй будаа хөтлөх гэж ард түмэд хийж байгаа ш үндэсний үйлдвэрлэл төр фермерүүдэд дэмжиж яаж дотоодынхоо тэр үйлдвэрлэлийг ажлын байрыг хадгалж дэмжиж яаж дотоодоо нэмэрт үйлдвэрлэж байгааг л дэмжиж байгаа бодлого. А бас хүнсний аюулгүй байдлын бодлогоч гэдэг бах боломжлын асуудал ч гэдэг бах. Тэгэр энэ бол зөвхөн нэг үнийн асуудал ш зүгээр нэг төр хугацаагаар зөвцүүлж болно тийм ээ тухайн бүс нутгийн үүд зөвцүүлж болно тээврийн зардал өндөр байгаа учраас баруун бүс нутагт одоо чөлөөлж болно тэгэхгүй бол бүрэн бүс ингэж ерөөсөө зөвхөн импортын будаагаар импортын гурил авъя гэдэг бодлого бол сүултээ одоо хор тавдрын шалтгаан малтгаан ч бас тэгэл будаатай холбоотой энэ янз бүрийн асуудал яригдчих байсан тэр бол хүнсний аюулгүй байдлын асуудал учраас бид цаанд тийм учраас энэ бол бас харьцангуй асуудал гоё. Өөрөөр хэлбэл пост классик эдийн засгийн онлоос одоо орчин үеийн дэлхийд яараа өнөөдрийн нийгэм бол протекционист болсон гэж хэлэхгүй болый гэж хэлэхгүй. Гэхдээ дэлхийн эдийн засгийн хандлагатай зөвлөлтөд дотоодын үйлдвэрлэл дэмжих асуудал зайлшгүй шаардлагатай. Ийм удам газар нутгатай тийм ээ ийм залуу хүмүүс амтай ийм ус мөртлөө газар тариал эрхлэхгүй гаднаас авъя гэдэг бодлого өнгөрсөн хугацаанд хэрэгжээгүй. Татварын бодлогоор нэг талаас
хааж өгч импортын урсгалыг хааж аваад дотоодын үйлдвэрлэлийг дэмжиж гэдэг ийм концептээр ингээд өнгөрсөн хугацаанд явсан боловч энэ монополь болоод ингээд хэлбичжээ гэдэг ийм тайлбарыг л хэлээд байгаа байхгүй юу. Одоо шудраг өсвөлтөө зохицуулах газар гэж байна шүү дээ. Антитраст лоч гэж байна тийм ээ. Монополь эсрэг хууль гэж байгаа. Тэр хууль Монголд байгаа. Тэрний дагуу үнэхээр үндслэг өндөх тоогоод байгаа бол монополь байдлыг ашиглаад байгаа бол холбоот байгууллагын ажил хийх хэрэгтэй. Торгуулж тав төлөхөөс хавуулаад үнийг бурлах бүх харамжаа боломж нь байгаа. Дэлхийн нийтийн жижиг зарчим тийм антитраст буюу одоо монополь эсрэг хуультай бүх ус энийхээ дагуу зохицуулж болно. А түүнээс биш дөнгөж өндөж ирж байгаа газар тариалан хөдөө аж ахуйн салбараа бүгдийг нураагаад мгаччихлахгүй. Нэг дагаад тариалт бүгд зогсчихлахгүй. Тийм учраас энэ жилийн хувьд одоо Орос холбооноос импортлож байгаа гурил бодаа сайн чанартай байж болно, мэдээ чанартай байж болно. Өөр бус улсаас Казахстанс ч юм уу импортлож болно. Гэхдээ энэ доктортой үнэсэн баталгаа шахгүй. Дэлхийн доктортой улаан бодаа нийлүүлэгч улс бол цаг агаарын нөхцөлөд дэлхийн дулаарлын энэ үеийн үед бол урчлан тамглах боломж олцсон. Тэгээ нэг эдийн засгийн асуудлаар ингээд ойл ороод байгаа учраас хөрөнгө оруулалттай холбоотой таны байр суурийг би бас нэгтэлж асууя. Гадны хэрэгдэд газрыг 100 жилээр одоо ашиглах эзэмшүүлэх энэ хуулийн заалтыг хүчингү болгоно гэдгийг та мэдгэдчихсэн. За нөгөө 100 мянган ерхэн гарын үсгээч бас энэ цуглуулчихсан учраас энэ араас ажил их нь бол нэгтлээсээ зайлшгүй байна. Гадаадын хөрөнгө оруулалтын тал дээр та ер нь ямар ихтгэл өмшөлтэй байдаг вэ? Хөрөнгө оруулагчдыг эзэмшүүлэх ашиглахыг хориглоно гэсэн заалт болж байна. Эзэмшүүлж ашиглуулна гэсэн заалт орж байгаа 100 жилээр. Тэгэл дотоодын хөрөнгө оруулагч ашиглаж эзэмшиж болно. Гадаадын хөрөнгө оруулагч эзэмшиж болохгүй байхгүй. Үндсэн хуулиар тийм заалт. Хууль нийцүүлэх шаардлага гэж. Одоогийнхоо санаачлал хуулиар явахаар энэ дотоодын хөрөнгө оруулагчдыг эзэмшүүлж болохгүй болж байгаа. Түүний газар тариал эрхэлж байгаа зөндөө үйлдвэрлэл эрхэлж байгаа дотоодын хөрөнгө оруулагчд газар эзэмшихгүй болох юм. Түүний засаг дарга гарч ирэл хүчингү болгоод байгаа юм шүү дээ. Аа гадаадын хөрөнгө оруулагч ашиглаж байна. Одоо оюутлаг ашиглаж байгаа үстэй. Зөндөө гадны хөрөнгө оруулагч ашиглаа явж байгаа үстэй. Энэ дээр зохицуулт нь хэвээр байж байгаа. Ань огт хэрэгждэггүй нөгөө гэлөө чиг нэг юм заалт байгаад байгааг хүчингү болгоод тодорхой болгочих хэрэгтэй байна. 93 оны хуулиар гадаад хөрөнгө оруулагчид нөхцөл байдлын дагуу ашиглаж болно. Ингээ бүх заалтууд нь байж байгаа. Газрын хуулиар зохицуулагддаг заалтууд. Тийм ээ. Тэгэхээр энэ дилүү шүг байгаа заалтыг авч нийгэм дага буруу амьсгал юмэг засч хөрөнгө оруулагч гэсэн тодорхой болгож хэрэгтэй. Хөрөнгө оруулагчд юу хүсэж байна? Доктортой байдал тодорхой байдлыг хүсэж байна. Тэгэхээр өнөөдөр гарч ирэл газрын хураагад авчлаа. Дотоод нь ч гадаад нь ч. Энэ буруу юм ийсэн байна. А тэгвэл тэр буруу шийдвэр гаргасан албан тушаалтанд хариулах хэрэгтэй болохоос хөрөнгө оруулагчд хариулах. Дотоод нь ч гадаад нь ч. Энэ бизнесийн доктортой орчин нь шүү дээ. Гадаад нь ч бай дотоод нь ч үйл ажиллагаа явуулах дүр шигтэй. Оруулж байгаа хөрөнгөний эрсдэлгүй байх нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй. Төлөв шүүгийн шийдвэр гаргаад үнийг юм хураагдчихад байна. Алга болчиход байна. Энэ зовнил бол хөрөнгө оруулагчдын доктортой байдал, хүн суртал, авилгал хэлэх бол энэ бол хөрөнгө оруулагчдын нэрлж байгаа гол асуудал. За энэний эсрэг яг уу тэр ресурс национализм гэдэг одоо байгалийн баялагын үндэсний үзэл гэх мэт юм юмнууд байдаг. Энийг харин зүү зүүтэй болгоход улс төрөшөлтөд ашиглах тэр нөхцөлийг бүрдүүлсэн тэр баялагын санаа шат мөлтөмлийн үйл тэр зөвхөн яг үндсэндээ хөрөнгө оруулагчийн санаа зовж байгаа хөрөнгө оруулалтын үйлээс гад илүү шийдэл ашигт мөлтөмлийн үйл шийдэл зөвшөөрлөвөл энийг бид шинжилсэн өнгөвчлөсөн зөвшөөрлөвөл энэ шүүхээр маргаан хэн шийдвэрлэх тухай үйл дампуурлын тухай үйл одоо сайн яриад байгаа босрол нийгмийн даатгалын хуйлууд хөдөлмөрийн хуйл энэ хуйлуудаар ч тэр хөрөнгө оруулалт баялаг бүтээж тэж байгаа нь ялангуяа хөрөнгө оруулагчдыг дэмждэг эрхцүүлэн зохицуулалт нь тодорхой болж ич зохицор болж ич энэ хөрөнгө оруулалтын таад орчинд бүрд нөхөс биш ганц нэг хуулиар газрыг одоо маргаантай сэтгүүлэгчнэр харин ч гадаад дотоод хөрөнгө оруулагчдын одоо эргэлзээ төрүүлсэн уур амьсгал нийгмийн уур амьсгал төрүүлээд байгаа учраас энэ заалтыг бол хүчингү болох хуулийн төсөл санагчсан. Өөрөөр хэрэгждэггүй л хэвгүй. Үндсэн газрын ярилцсан газрын хуулиар зохицуулах. Хөрөнгө оруулалтын хуулийн дугаар тэр заалт хэрэгжээгүй. Яагад гэвэл хөрөнгө оруулагчдээ төрөх юм л зэ. Хөрөнгө оруулагч гадаадынх дотоодох гэдэг гоо шүү дээ. Тэгтэл эзэмшүүлэх ашиглах хоёр харилцаа. Хөрөнгө оруулагч эзэмшүүлэх ашиглах суулгах гэсэн. Тэгтэл гадаадын хөрөнгө оруулагч бол эзэмшиж болохгүй ашиглаж болно. Дотоодын хөрөнгө оруулагч бол эзэмшиж болно ашиглаж болно. Тэгтэл
хуулийн хориглосон хуулийн зааз юм шиг ялгаж салахгүй байгаад бас нэг том хуулийн хийдэл зөрчлийг бий болгоод байгаа. Энийг дагуулад улс төржүүлээ тоглуулад энэ нийгэмд эргэлзээ төрүүлээд байгаа. Энэ бол хөрөнгө оруулалт хуулийн тэр шинжилсэн найруулгын төсөл төрөл эзэмшүүлэх гэдэг үг нь л авчихсан байсан явжсэн шүү дээ. А тэгэхээр одоо бидний авчихар чинь буруу ойлгоод байна л да. Эзэмшүүлэх гэдэг нь авчихар чинь шүү дээ. Дотоодын эрүүл гэж эзэмшихгүй болчиход байгаа юм. Хөрөнгө оруулагч ерөнхий нэрээр байгаа гэж шүү дээ. Хөрөнгө оруулагч дотоодын юм байна гэж бодсон шүү дээ. Дотоодын ажхан салбарт оруулаад газар тариал эрхэлж байгаа хүн тэр газар эзэмшихгүй бол нэг аймаг сумын зэрэг дарга солигдоод маргааш нөгөө ашиглахыг чинь хүчингүй болгочихвол нөгөө эзэмшиж байгаа юм чинь энэ хуулийн тиймээ гэдэг нөгөө жинхэнэ хөрөнгө оруулалтын нөхцөл болцоо бүрдэхүү гэдэг юм олон асуудлууд хуульч их нарийн л да. Хууль байгаа хийдлэг арилгахын тулд ийм байр суурь илэрхийлсэн байна гэж ойлгож байна. Одоо тэр 100 жилээр газар ашиглах эзэмшүүлэхийг одоо хүчингүй болгуулна гэж хэлсэн үг чинь хуулийн хийдлэг арилгахын тулд хэлсэн ийм байр суурь юм байна гэснээс биш. Гадаад иргэн Монголд ирээд газар дээр одоо бизнес хэрэг юу газар ашиглах эзэмших хэрэг байхгүй шүү гэдэг утгаар бол хэлээгүй үг юм байна гэж ойлголоо зүв. Зүв зүв. Угаасаа одоо ч гэсэн одоо хүчин төлөлдөр мөрдөж байгаа газрын тухай хуулиар гэрээ нөхцөл байдлын дагуу ашиглаад энд газрын хуулиар зохицуулагдж байгаа хэлсэн. Хоригдсан хаасан. Харин эргэлтээ төрүүлсэн асуудал нь хөрөнгө оруулагч эзэмшүүлэх ашиглах асуудлыг ялгаж салахгүйгээр нэг л эзэмшүүлэх нэг л ашиглах гэж одоо хийдэл зөрчил гаргаж байгааг нийгмөр болгож зөвлөж. Тэгээд тэрнийг газрын хуулиараа нэмэр зөвлөх хэрэгтэй. Газрын асуудал эмзэг асуудал. Дэлхийн бүх улс үндэстний хөвдч төр хөрөнгө оруулалтын ч төр үндэс нь газар баг. Эдийн засгийн үндэс газар, улсын үндэс газар. Тэм шиг газрын асуудлыг газрын харилцааны хуулиараа тусдаа бүх хүчин зүйлийг харгалзаж баталдаг юм. Олон улсын иргэний эрх зүйн юм чухал харилцаа. Газрын хууль бол иргэний эрх зүйн дараа бараг орох иргэний хуулийн дараа орох маш том харилцааны хууль. Ингээд зохицуулж идэхгүй л энэ төрөс нэг зүйл суулж аваад хөрөнгө оруулалтын хуулийн дээр маргаан дэгдүүлээд байгаа нь аюулгүй байдлын хувьд эдийн засгийн хувьд хөрөнгө оруулагчдыг ч үргэж байгаа юм асуудал болж байгаа учраас тухайн залтыг нь хүчин болгож байгаа. Өргөн барьсан хуульч тэр хууч хуульч гэсэн зөрчилтөө. Хууль зүйн хувь зөрчилтөө. Үндсэн хуулийн зөрчилтөө. За энэ ингээд нэг талтаа гарлаа гэж ойлгож байна. Нэг талтаа. Тэгвэл одоо хөрөнгө оруулагч бүгд хүлээлт үүсгэсэн. Яг харахгүй яг таны дэге хэлчих. Яг бол та чинь жирийн иргэн биш шүү дээ. Эрх мэдлэр хэрэгжүүлж байгаа их хурлын дарга. За дээрээс нь таны хэсэг нь ерөнхийдөө ерөнхийсэд бид гур ер нь байр суурь нэгтэй байгаа гэж хэлчихэр бүр ингээд хүч ороод явчихсан. Тэгээд ер нь бол одоо тэгээ яах юм бэ гэдэг хөрөнгө оруулагчдын тэр эргэлзээтэй нь хэлцэх нь одоо гарцаагүй зүйл байсан. 2013 оны хөрөнгө оруулалтын хуулинд хөрөнгө оруулагчдыг гадаад дотоодж ялахгүйгээр хөрөнгө оруулагч газрыг 40 жилээр эзэмших ашиглах хэрэгтэй 60 жилээр сунгах хэрэгтэй гэсэн ийм өгүүлбэр орцсон нь бас хэрүүл ярим үндэс болж байгаа. Тэнгүүд тэрнээс эзэмшихийг авчгаар ахаад бас дотоод хөрөнгө оруулагчтай асуудал үүсгэж байгаа. Хөрөнгө оруулалтын нийт орчны хувьд бол мэдээж бүх хэрэгцээ орчин доктортой байдал, татварын орчин, зохиц орчны талаар бид бол түр үйлчлэн шүү дээ ажигтмал төлөвлөлт газрын харилцаа гэдэг. А яг тухайн заалт нь бол эрх зүйн зөрчилтөө асуудалтай дээр нь 100 мянган, 101 мянган 5 хоногийн дотор саналаа өгөөд энэ их хүчингүй болгох гэсэн солигчныг л өргөн мэдүүлсэн. Тэгэхээр энэ дээр бас хүмүүс тороол мороол гэж байна. Тэгээ дандаа нэр хаяг утасны дугаараар баталгаач регистрийн дугаараар орж давхар дугаараар орсон л гэж. Одоо Монгол улсын иргэд насан турш иргэд гэж байгаа юм санал. Харин санал өгсөн иргэд яг таны одоо өнцгөөс харж асуудал тандж тэнд санал өгөө гэдэг бас анзаарах хэрэгтэй байна. Энэ удаагийн хурл өмнөх хурлуудаас нэг ялгаатай юм байгаа нь өөртөө хэн шалгах эрхийг хэрэгжүүлсэн ийм одоо анхны парламент байна шүү дээ. За энэ эрх бол тухайн үед хүчин хуулиар оруулаад их хурл гишний гадны мангаа гарч ирэх гэж нэнтэрэг л бүөн шүүмжэл дагуулж ирсэн. Одоо бол хүмүүс тодорхой хэмжээр харсан байх. Энэ хин шалгах эрхийг хэрэгжүүлснээр тодорхой асуудлууд төр түр хороо байгуулаад за ингээд нээлттэй сонсгол хүртэл явуулаад мэдээллийг ил болгоод олон нийтийн мэдрэхийг хангаад энтэрэгэд маш сайн эрг өөрчлөлтүүд гарч ирж байна. А энэ гарч ирж байгаа эрг өөрчлөлтүүд харин үр дүнтэй цаашаа яаж өргөжлүүлэх вэ гэдэг нэг чухал болоод байна л. Тэгэхээр 2019 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр одоо зөвлөлт гарч зөвлөлт сонгол хамтран явуулж байгаа үед ард иргэдийн зүгээс
ерөөсөө энэ авилуулалт хийх хууль энэ нэг албан тушаалын байдал нэг хэсэг нь ингэж баяжаа туулаад байгаа гэдэг нь хүмүүсийн мэдрэмжээр болохгүй байна. Ардын иншил хороо байгуулж өгч гэсэн хүсэлт амгаалсан юм. Гэвч өнөөгийн хэрэгцүү орчинд ардын иншил хороо хуучин систем байгуулахгүй нь ойлгомжтой. Олон улсын туршлагыг судлаад үзэхээр дэлхийн нийтийн парламентын арчлын загварул энэ паблик хийрэн буюу одоо нээлттэй сонсгол парламентын мөрдийн шалх хороо байгуулдаг. Одоо Францын, Германы, Америкийн гэдэг олон кейсүүдийг судалж үзэж байгаад бид энийг үндсэн хөлчилж баталсан. Тэгвэл өмнө нь бол улсын хурал хуулийнхаа бэлтгийг хэн шалгаж болдгоо бус тажилд оролцож болохгүй байсан. Ингээ хуулийнхаа хууль батлаад байдаг, хуулийнхаа бэлт хяналтыг одоо хэн шалгадаг юм хэрэгцээ орчин бүрдүүлээ гэж харуулсан. За дараа нь улсын хурлын хэн шалгалтын хуулийг энэ үндсэн хуулийн дагуу бус уулын мөрдийн шалгах ажлын тухай хэлсэн. Гэтэл яг таны хэлдгээр нөгөө гацаасан хадны мангаа боллоо гэж нэг жил нэлээд саатулсан, саатсан. Ингээ 2022 оны 21 оны 11 дуусын 24-нд батлагдсан юм. Яг батлагдаад 1 сарын 1-ээс нэрэж эхлэхдээ 22 оны 1 сарын 1-ээс хэрэгж эхлэнгүүтэл энэ хөгжлийн банкны асуудлаар ард иргэдийн мэдээллийн дагуу энэ хэн шалгалтын ажлын хэсэг байгуулагдсан. Дараа нь хэн шалгалтын төр хороо болсон. Дотоос нь мэдээлэл задлсан нийгэмд хүрсэн мэдээлэл одоо задарч байгаа юм л байна нэг амцлаг. Ингээд энэ сонсгол өнтөр явагдсан. А тэгтээ одоо шүүх процесс нь дуусаагүй байна явж байна. Ямар ч байсан ард түмний мэдхийг хангасан. Хизээ байхдаа ерөнхийлөгч ерөнхийсэд засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүн байсан улсууд ирээд ард түмний юм нээлттэй мэдээлэл гэрчийн мэдээлэл өгдөг байсан юм бэ. Ямар ч байсан айхгүй ч гэсэн ичдэг болсон. Ахад юм гарахгүй байх сэтгэл зүйн хандлагыг төлөвшүүлсэн. Цааш нь хууль шиг шийдэн ард түмэн мэдж байгаа учраас энэ дээр бол шийдвэрүүд гараа явж байгаа гэж ойлгож байгаа. Шүүхэн процесс дуусаагүй учраас шүүхийг бид үнэлж үнэлэхгүй. Гэхдээ шүүхтэн болох баримтуудыг үнэлж зэгнэхгүй бол бид захилгын хороонд бас иргэд болон улсыг бол хандах хэрэгтэй. Энэ болох баримтыг үнэлж зэгнэх байна. Яллах, цагаатгах талыг одоо тэнцүү баримтлааг байна. Болох баримтыг үнэлж байна гэж гомд гарч байна. Энийг өсөмцөн үлэр хийцэн. Чи нэг өдөр үс авсан юм шиг сайхан болчихгүй шин. Нэг өдөр юм болгоны ингээл одоо буудаад байдаг нэг хүний дарангуулын систем шин энэ чинь. Систем өөрөө өөрийгөө зэгцэрдэг, өөрөө өөрийгөө сайжруулдаг энэ зэгцэр хөдөлгөөн гэж нэлж байгаа нэг байна. Энэ систем байхгүй. Энийг бол арчлалын restraining state буюу одоо өөрөө өөрийгөө цэвэршүүлэх процесс, зэгцрэх процесс гэж арчлалын устдын шилхэн үүсэж байгаа. Хоёрдугаарт нь нүүрсний асуудал байна. Нүүрсний асуудлаар хэн шалгалтын төр хорог 2022 оны 6 дугаар сарын 10-ны өдөр улсын хурлаар байгуулсан мэдээлэл байна. Тэнд л одоо мөрдийн шалгагч, хэн шалгагч шинжээс нар томилвол нүүрсний экспортын мэдээ зөрүүтэй байна. Нийт 44 их найдын нүүрсээ экспортлосноос зарим 41 42 ч гэдэг юм зөрөө байна гэж яригдсан байхгүй. Тэгээд энэ оптекийн гэрээн бус асуудлуудыг илтгэд болгоод ингээс 10 сард төсөв хэлцэх үед энэ хян шалгалтын төр ороо асуудлуудыг гаргаад тэгээд сонсгол хийгээд төлөвлөөд 11 сард улсын хурлын тогтоолд оптекийн гэрээг илтгэд болгоод энэ гисэн заалтууд тусгаад төр хороо ажиллаад нийлцэн сонсголыг ажиллаж байна. Тэгэхээр тэрнээс даруй 6 сарын дараа нүүрсний сонсгол болсон байхгүй юу? Нүүрсний чагсаал 22 оны 12 дугаар сарын 10-нд энэ мэдээлэлд гараад ингээд ард түмний мэдрэхийг тодорхоймжиг хангасан учраас сэтгүүлчид гэсэн мэдээлэл олж авч яаж сурлаж яаж нууж яаж гарсан лөө. Галд иргэдэл хэд гэсэн зүйлүүд хэл болсон. Цаашдаа ч энэ асуудал төгөлдөрч ин мэдээж яг уу энэ бол шүүх хурл биш нотлох заадах зарчим баримтлахгүй. Энэ бол эрд ард түмний мэдрэхийг хангаж байгаа л механизм. Хүмүүс нөгөө ял хариуцлах асуудал гэдэг. Тэгдэг байгуулгын улсын хурл шүү. Улсын байгуулга шүү. Ард түмний байгууллагыг энийг л ил тод болгож байгаа. За энэ утгаараа бол энэ парламентын хэн шалгалтын механизм цаашдаа төгөлдөрч төлөвшөх ёстой. Мэдээж анхан шатанд алдаатай оноотой зүйл байна. Мэдээж одоо хүмүүсийг хилэгдүүлж болохгүй. Зүгээр л мэдээлэл гаргаж байгаа болохоос биш. Тэн дээр харин өөрсдөө цагаатгах, нотлох бүх өрөнтэй хүмүүс гаргаж ирч танилцуулах ёстой гэрчүүд. Тэгвэл ямар ч үсэн энэ бол цаашдаа олон төгөлдөрчин төлөвшин. Энэ бол тэр авилгалын үндсийг таслах бас нэг арчилсан парламентын нэг механизм болно гэж бид үзэж байгаа. Учир нь энэ бол цаашдаа төлөвшөөд систем болоод хэрэгжихээрээ бол энэ цааш дахиад ийм зүйлүүд тавтагдахгүй байх механизмыг гишүүдийн тоогоор хөгжүүлснээрээ улам бүр хий шийдсэн. Энэ олон намын төлөөл орж ирнэ, олон гишүүд олон газрын төлөөл орж ирнэ. Энэ боломж нээлттэй сонсгол нөгөө олон төмний ард түмний байгууллагын хяналт сайн болоод ирэхээр төр төмнүүдтэй гэдэг чинь ард түмний нүд шүү дээ. Гар утас, Facebook бүгд хяналтын систем болчлоо шүү дээ. Энэ бүхэн маань одоо зөвл хэрэгжүүлэх юм бол хадны манга биш, жинхэнэ харин төрийн хяналтын тогтолцоо болж төлөвшөх болцоод. Ингэж л бүх систем хууль шиг хэвтэй хариуцлагын тогтолцоо тогтно гэж байгаа. Босоо хариуцлагын тогтолцоо ажиллахгүй байгаа нөхцөлд хэвтэй хариуцлагын тогтолцоо энэ парламентын
хэн шалгалтын механизм бий болгож байгаа. Ингээд хуулиар хэрэгжүүлдэг болж. Хууль батлаад байдаг, үйлдвэрлэдэг нөгөө хууль хэрэгжил таанах байна гэдэг асуудлыг хэн шалгадаг юм бэ? Зөвхөн бид нар нөгөө нээлтээ сонсвол хэрэгүүд ирээд байна л да. Хэрэгээс гадна бусад бүх хуулийн хэрэгжил дээр энэ нээлтээ сонсвол хяналтын сонсвол хяналт их болцоо бүрдүүлснээр энэ механизм ашиглалт амжилттай дурч болно. Энийг би яг өөрөө Францын үндсэн хууль, Францын парламентын төгөө хууль болон манаахстай төстэй систем баггүй Францаас нөгөө холимог засаглалтаа ерхийлэгч одоо холимог засаглалтаа юм жишээ улсуудын жишгийг харж аж энийг хамгийн тохирох механизм гэж хэлсэн. Одоогөр би сайн ажиллаж байна гэж дүгнэн. Цаашдаа төлөвч сайн болно гэж. Ингээдээр гарт өмнө хяналт тогтож энэ авилга хайлах бол хитэрсэн юм ийм зас заримдаар хитрүүлж нугалж байгаа юм байна. Тэгэхээр нэгтээ дахиж юм тэгшлэхийн тулд бас хэтрүүлж нугалж байгаа тал байж магадгүй. Аниг цаашдаа бол зүв болох хэвээр. Тэгэхээр одоо ингээд хууль тогтоох байгууллагын төвшин чинь нэг өсөнд авилгаас уршин сэргийлэх маш том механизм одоо бий болчихлоо гэдэг нь өөрөө үр дүн байх гад тань л та. Тий. А яг хуу нийгэм магадгүй зүгээр за яриулчлаа сонсчлоо тэгээд үг гэтэл чинь цаана нөгөө хууль нэлтийн байгууллага хөг мэдээллийн мөрөөр орж ажиллаж байгаа тэрийг одоо баримтын хэмжээнд авч үзэхгүй гэдэг дээр дүн шинжилгээ хийж байгаа гэдэг маш хүшигний ард маш олон ажил өрнж байгаа нөгөө төдийлөн анзаарч харагдах байгаа учраас л үр дүн ханган байгаа ч хата бас нэхэд багш байгаа. Одоо энэ үр дүн байцаах ажил гэдэг чинь цаасан сууртаа нотлох баримтаар зөвхөн гэрчийн мэдүүлгээр биш цаасан сууртаа нотлох баримтаар хэрэгийг нотолж баталчиж гүн нэрхлээсээ ч гэсэн тэр шүүхэд өгсөдөө тийм ээ. Шүүх ч гэсэн тэр нотлох цагаатах баримтыг цаасан сууртаа бодит баримтуудаар өмсөж асууж түүний сэтгэлийн хөдөлгөөнөөр хин нэг нэг шууд буруутгаад байвал нөгөө арчлын нийгэм хүний эрхийн асуудал байхгүй болно. Ямар ч ус энэ бол бас хар цагаантай хамт зүйл дийлэх асуудал. Гэхдээ нийт утгаараа энэ хөдөлгөөн өрнцсөн, зөвхөн хөдөлгөөн өрнцсөн, эргэж буцалтгүй өрнцсөн. Энийг ард түмний энэ хяналт энэ сонсголын систем цаашдаа эргэж буцаж чадахгүй. Ингээд энэ улам л сайжраад явна. Энэ хэмжээгээр хууль хяналт, шүүхийн байгууллагын хяналт систем ч гэсэн сайжирна. Хууль эс хэрэгжиж ийх нэг рүүл овлоо гэдэг хууль дээдлэгээс тогтоох нэг суурь бол. Түүнээс монгол шиг нэг танилт тал хүн амцуудаа хууль бүх газар л монголчууд бие биенээ таньдаг ийм нэг хот улсчих болчиход байгаа ус хэмжээнд ийм хяналтын систем л байхгүй бол дан ганц нэг байгууллага бие дан шийдвэр гарах болцоо бас харьцангуй төгжигдмөл орчин байна. Энэ удаагийн парламент хамгийн олон гэмт хэрэгтэнтэй одоо парламент болчлоо гэж олон нийт бас хэлж байна. За ялаваад түүнийгээ одоо эдэлж байгаа, биеэр эдэлж байгаа нь байна. Яг одоо шүүхийн процесс нь дуусаагүй байгаа нь байна. Нэг зүйл ажиглагдаад байгаа нь хууль тогтоогч хүн авилга албан тушаалын гэмт хэрэгтнэр холбогдоод тэрэн шүүгээр ороод ингээд аншны шүүхээс шийдвэр сонсоод гарч ирэнгүүтээ шүүх намайг ер нь бол ингээд хэлмэгдүүлчлээ. Улс төрийн захиалгаар ажиллаж байна гэд шүүх засаглал руу шууд ингэж дайрдаг нэг юм үзэгдэл отовөр автгаараа тань л. Энэ нэргээд ямар хор одоо нөлөөг нийгэмд үзүүлээд байгаа гэхээр шүүх засаглалд итгэх олон нийтийн итгэлийг улам сулруулад. Гэтэл бид нар ч одоо шүүхийн шинжил хийх гэдэг одоо маш их ажлыг хийж штий. Парламентар элчнэ шүүхийн одоо багц хуулийг бид нар юу болж аж баталлаа те. Тэгээ энэ бүгд чи ард нөгөө шинжилтийн үр дүн гарч эхлэгүү байхад хууль тогтоогч нь өөрөө гарч ирээд ингээд шороотцоод ахар зэрэг олон нийтийн санаа бодлыг л улам л ингээд буруу тийшин залуурдаад яваад байгаа. Энийг бол би одоо өнөөдөр шийхэн шийдвэрийг тийм үгүй гэж шүүхийн процесс дуусах байхад хэлэх хэрэггүй нэгдүгээр. Ягаад гэвэл үндсэн хуулийн зааснаар улсын их хурлын гишүүн, ерөнхийлөгч, ерөнхий сайд, төрийн бас байгууллага, одоо олон нийтийн байгууллага бид бүгдээрээ шүүхийн шүүн цэцлэх ажиллагаанд хөндлөнгөөс нөлөөлөхийг хориглоно гэж заасан. Тийм учраас шүүн цэцлэх ажиллагаанд процесс дуусаагүй байхад бид нар энийг буруу зүг шүнлэх аргагүй. А гэхдээ ямар ч байсан зэгцэр хөдөлгөөн гэд үргэлжилсэн. Энэ дунд хүн золиослж ин золигт гаргаж ийн гэж би хэлэхгүй. Гэхдээ ерөөсөө энэ хүний өрөнгөө бүх асуудлуудыг ил тодлоод хариуцлага тооцоо авчих шин. Энэ 30 жил бөгсцсэн юмнууд идэ бэр ил болж л одоо өмнөх хойдогтойг өнөөдөр уудалж яригдчихж байгаа болохоор заавал нийгмийн шаардлагын дагууч өнөөдөр нөхцөл байдлын дагууч гэсэн хариуцлага тооцогдоо явж байгаа гээлрэл. Гэхдээ энэ дэр хин нэг үнийг би буруутан зөвтөн гэж ярихгүй. Энэ миний ажил биш. Гэхдээ энэ хурл бол түүхэндээ энэ зэгцэр хөдөлгөөнийг эхлүүлсэн, нийтийн хяналт салгалтыг эхэлсэн, одоо авилгатай тэмцэх үндсийг өнцөх олон ажил эхлүүлсэн учраас олон солилтойч тулгарч байгаа. Энэдүүд л нэг хүний өрөнгөө шалгагдаж байгаа яригдж байгаа энэ асуудал бол харин ч зөв хандлага. Яг гот энэ бүх ингээд үжигрээл яваад ах юм бол нэг эргээд
парламентын засаглалтаа парламентын нэр хүндтэй бас их хаалгатай байх гэдэг бодлоо. Тийм ээ. Ер нь дэлхийн нийтлэл шүүх парламент хоёрын нэр хүнд тийм сайн байдаггүй. Гэхдээ парламентын гишүүдийн бүр ирэх гэж нэг тустай, халдчихгүй байл гэж тустай хоёр болгосон. Энийг өнөөдрийн улсын хурлын шинжилсэн хуулиар найруулж бас энэ заавал халдчихгүй байдлыг тэгж бүр ирэхтэй олж утгаддаг биш. Шалгуулдаг тийм байх хэрэгцээ орчныг бүрдүүлэхээр ажиллаж байна. Тойлон төсөл боловсруулж байна. Гэхдээ тэр хүн бол хувь хүн биш. Тухайн нэг аймгийн ардмын төлөөлөгч байгаа хгүй. Одоо усын ч юм уу, говлтан ч юм уу, арангаан ч юм уу төлөөлөгч байна шүү дээ. Тэгэхээр тэр хүн тэднийг төлөөлж санал өгч байгаа, хууль баталж байгаа бүр ирэх гэж байна. Бусд улсад бол одоо шаронгоос ирээ санал өгдөг хүмүүстэй тохиолдлууд байна. Тэр ирэхэд бол алдаа. Харин шалгуулах гэмтрэг зөрчлөөлцсөн бол түүний хамгаалах ямар ч үндэслэл өчлөнгөө. Энэ хоёр тустай ойлголт юм аа гэдэг л тодруулж одоогийн усыг хөлнө тохиолдлын тийм өрчлөлтөд оруулахаар ярьж ажиллаж байна. Гэхдээ энэ бол нэг талдаа бас их зөрчил тэмцлийн үед биш үү? Одоо тоо тэнцүү үед хууль хяналтын байгууллагыг байгууллага одоо хууль засаглах ёс, хууль дээдлэх ёс, хуулийн зарчим бас тэр үр мөрдөгддөг улсуудад бас өрсөлдөгчтэй одоо хэмнэг хэлмэгдүүлдэг тийм ээ. Өрсөлдөгчөө бас нэр хүндийн гутаадаг юм улс төрийн хүрээнд бол дэлхийд яраал байдаг монголч гэсэн бас тийм байсан жишээ олон бий. За үзэгчдээ бид улсын хурлын дараа зандаж стартаа цагийн асуудлаар мэдээлэл солилцлоо. Ингээд бидний урилгыг хүлээж авч хүрэлцээ ирсэн танд баярлалаа. Ажлын амжилт хүсье. За их баярлалаа. Сайхан 77 гэрээ үйлчлүүлсэнд баярлалаа.